Миний цэнэг нь дуусч байгаа. Арай ямар байна? Сонин юм тэгээд. Аймар сонин явж гэнэ үү? Тэ. Энэ гэхдээ уг нь цаанаас арьсан юм юм шиг. Bán lâu lâu trọt bữa rồi Không, người ta có đều. À, có đều á. Mà 2 ngày chỗ ra một chuyến là được cái gì? Ừ. 2 ngày một chuyến. Ялаа шаваад байна уу? Гэнэт аим бичлэг хийвцэн үү? Morning show. Morning. Хаачаа. Пилатес. Пилатес. Пилатес хийнэ. Зооц. Пилатес ижиг хүмүүс үү? Үгүй. Үгүй. Пилатес ч октод л хийдэггүй юм уу? Аа, ихтэй хүмүүс явах юм байна. Жижиг жижиг болчихно тоо агаад. За. Миний царайг хартаа нэг эрэгтэй хөвчл. За за bro. За, ирсэн үү? Сургууль юу лээ? Пилатес. Пилатестэй ирсэн. Аа. Манай нэг заал нэг иймэрхүү өдөр болгон пилатес хийдэг. Пилатесийн ачаар үнэхээр галбирлаг болсон бүр үзэхэр бол та. Тэр нойрмог юм л та. Гадаа гарт юм гоё гоё гэсэн байхгүй юу? Going. Yeah, this doesn't matter. Бичиж байгаа юм уу? Тэр одоо кофе уучаад оос шиж унах чинь. Хоёр хэлтэй шувуу. Are you sure? Яа. Тэгээ хүмүүс аймаар зарим нь доргууцаад идэв юм байж лээ. Тэгээд надад болохоор сонирхолтой байгаад байгаа, тэгээд 90 кг даадаг шувуу гэсэн тэгээд. Тэгэхээр уг нь асуудалгүй. Хүмүүс заан унаад байдаг. Би заан бол унадаггүй л дээ. Тэгээ оос иж унамаар байгаа. Харин би бас гайхаад байгаа юм л та. Заан тэр том амьтныг унахгүй гэсэн юм нэ оос дээр унана гэдэг байгаа байхгүй юу? Оос иж харин мэдэхгүй. Би бас жоохон эргэлзээтэй л тэгтээ гайгүй унч. Нэг ирснийхээ нунч. Жагаад нэг юм жижигхэн зам дагуу байдаг газар ороод. Тэгээд кофе уусан. Энд чинь бас эмийн сантай гэж. Аа. Эмийн сантай гэж. Харин тийм эс. Би эмийн сан байна гэдэг үед зогссон байхгүй. Автобуснаас яасан. Бид хоёр одоо хоёулаа Вьетнам дээр хэд хонож байгаа? Хоёулаа тийм хоёулаа чи 12 сарын 28-нд ирсэн мөлөө? 29-нд ирлээ. 28-нд ирсэн шүү. 17 хоног. 17 хоног юм уу? Бараг л Вьетнам хүмүүс болцсон. Тэгээ ер нь бол тэр авай нөхөн нүхэлсэн. Тэгээд өчигдөр бараг хоёулаа нэг хоёр Вьетнам гар шиг л төвшөө сагс тоглолцоод бид хоёр Байкона буцаад харихдаа бараг л нэг тийм Вьетнам хүмүүс шиг л мэдрэмж авсан даа. Thank you. Арай чамайг цай уу гэж цайгаад байлч. Google-ээс хардаа хэдэн сая хүн амтай гэж. 101-ээс 105 сая хүн амтай гэнэ. Монголоос бараг юу юм бэ? 30 хэд 33 дахин том. Тэгээд тэгснээ Монголын Вьетнам нь Монголын газар нутгаас 5 дахин жижигхэн гэж. Нэг тийм урт нарийнхан юм S хэлбэртэй газар нутагтай штэ. Газар нь бага мөртлөө хүн ам нь аймар их л юм байна. 100 сая хүн гэдэг чинь юу гэсэн ч үг юм. Хамгийн том хот нь болохоор Хо Чи Мин, тэгээд Данан бид хоёр байсан. Бид хоёр Данан орсон. Тэгээд Дананаас Натран ороод, тэгээ Натранаас одоо Далат гэдэг газар байгаа. Тэгээд ингээд Далат гээд Вьетнамын нэг хотод байгаа байхгүй юу. Тэгээд энд аймар сонин өдөртөө болохоор 25 тай нартай. Оройдоо болохоор 15 10 гээд аймар хүйтэн үүл шиг болоод, тэгээд нөгөө уулын өндөрлөг газар байдаг болохоор оройд нөгөө хүйтэн орон хүйтэн буугаад аймар хүйтэн болчихдог. Тийм, шууд өвөл болчихдог. Өвөл нь ч тэгээ цасгүй л дээ. Гэхдээ аймар хүйтэн болчихно. Тэгснээ өглөөнөө өдөр нь болохоор яг л 100 шиг. Сонирхолтой. Кофе гоожгүй. Тэгээ Вьетнамыг би бүхэлдээ дулаахан орон гэжсэн чинь энэ газар аймар сонирхолтой. Оройдоо шууд аймар хүйтэн болоод яг энэ өвлийнхөө курткийг өмсөөд. Тэгээ угийн одоо яг өвлийн улирал нь л гэсэн л дээ. Өглөө нэг YouTuber үзсэн чинь Хо Чи Минээс нааш ирсэн чинь аймар super hot байсан аа, энэ чинь ямар хүйтэн болчихвоо гэд. Би түрүү жил Ханоёр явсан, хойд хэсгээр нь явсан. Энэ жил урд хэсгээр нь явж чинь тэгээд юу л юм бэ? Байгальтай, тэгээд ийм гар урлалаар их юм уу юу гэх ингээд одоо нөгөө гар марны нөгөө Дананг гэдэг гар марны шиг энэ дандаа юм гарлаа өөрсдөө хийцэн. Тэгээд тэр нь ингээ аялал жуулчлалын бүс болгоо хийцэн. Тэгээ энэ ч гэсэн ингээд аймар үзэх юмнууд ихтэй, тэр нь дандаа ингээд өөрсдөө зүгээр гараараа хийцэн юм түүхийн юм бол биш. Тэгээ гараараа хийгээд тэрийг ингээд жуулчны хэсэг болгоо хийцэн. Тийм юм байна. Тэгэл тийшээ нэг 3 доллар, 2 доллар, 3 доллар, 2 доллар гэл өсгөөрхөн 1 2 доллар гэж байгаа мөртлөө яг олон юм үзээ явчихангуут мөнгө л мөнгө үлдэл юм. Нэг жуулчдын мөнгийг яаж сэгсрэх үү гэдгээ ойлгочихсон уу? Хэрхэн жуулчдын мөнгийг авах вэ? Массажанд ороод өөр чи хоёлаа юу илээ? Мөнгө өрөх юу илээ хоёлаа? Массажинд орсон, хоол идсэн. Хоолнд их мөнгө үрсэн те. 90 90 90 доллар моллороор хоолнд орж барна. Аль нь? 90 доллар илээ. Аа, пиццаны газар. Ингэсэн шүү дээ. Миний санаа байсан юм л даа. Бид хоёр уг нь аймар гоё 31-нд гоё газар орж хоол идье гэсэн чинь юу яасан байхгүй юу? Байхгүй. Нэг газар харцсан байсан, тэр газар нь ингээд суудал байхгүй тэгээ бид хоёр за тэгвэл 2 хоногийн дараа 1 сарын 2-нд ирье гээд. Тэгээ гоё газар суудал ингээд юу захиалцсан байж байгаад reservation хийсэн байж байгаа. Тэгээ тэр өдөр нь атгаг муу санаа орж ирээд тэгэнгүүтээ шууд baby чи юу ачаа ингээд reels хийчихээ. Тэгээ тэрийгээ ингээд ийм Tinder date-нд явж байгаа Вьетнам охинтой ингээд Tinder date-нд явж байгаа гэд хийчихээ. Тэгэх юм бол аймар сонирхолтой юм шиг байна. Ерөөсөө нэг эрэгтэй хүн нэг тийм хийж байгааг угаасаа reels-ээр бичихгүй шүү дээ. Хэн date ингээд хийж байгаагаа бичих юм бэ тийм үстэй. Тийм чи ингэж та тэгээ бид хоёр зуг яваад гоё хоол идээд вино уугаад тэгээ тэр өдрөө гоё болзоод baby надад цэцэг мэцэг өгөөд тэгээ бүгдээрээ бүгднгийн тэрийг нь ингээ бичээд тэгээ бид хоёр хэн Төвшөө reels болгоод хийсэн чинь тэр нь бүр ингээд аймар яваад заяа. Хүмүүс аймар итгээд 200 мянга үзсэн эхнийх нь. Тийм 200 мянган үзээ. Тэгэнгүүтээ damn гэж бодонгуутаа дахиад part 2 хийгээд. Part 3 ч гэсэн байгаа. Одоо part 3 ч гэсэн байгаа яг үүндээ. Гэхдээ одоо хүмүүс бол намайг гэж бол мэдэхгүй л байгаа. <laughs> Төвшөөг нэг Вьетнам охинтой л яваад байгаа гэж. Yeah. Тэгээ хөөрхөн амьтныг бүр харааж мараагаад. Өө за Tinder date хийж байгаа бүр reel мил байдаг нац мац гэж. <laughs> Хөөрхөн юм уу хайраа хараалгуулаад. Гэтэ хөөрхөн комментоо зөндөө л орж ирж л шүү дээ. Тэ. Надад зүж яах гээд байгаа юм. Яах гээд байгаа юм. <laughs> Тэр нэг юм Солонгост амьдардаг Вьетнам охинтой танилцсан reel хийсэн. Тэгээд хөөрхөн 200 мянган хүн үзсэн байсан. Тэгээд яг чөлөөд надад уг хамаагүй юм чи. Би харин шүгэлдэж их ярина юм билээ. Бичлэгэн дээр аймар шүгэлдэж ярина. Зарим үгнүүд манай ойлгохдохгүй их ярьдаг. А хоёр дахь date эн дээр сушин гэсэн шүү дээ. Эхнийх биш үү? Хоёр дахь. Энэ л тэр хоёул пицца идэв. Аа, тий. Тий. Суши. Суши 19. Энэ арай хэтэрнэ. Хойч шүү дээ. Дээр нь юм, дээр нь цайгаа хийх юм шүү. Дотор нь юм байгаа мó? Дээдлийн онгойлгоо ханчаач. Хонаач нэг дусал унагааж ирсэн. Тэгээ дусал дуслаар нэлээг өдөржин болсон. Сэгсч юм шүү жоохон ингээд тоншиж мшүүд. Ой ой ой. It's not going down. 15 мянгаар энэ кофег авсан. 15 мянга гэдэг чинь нэг 0.6 доллар хавьцаа мó? 0.6 0.7 доллар ч юм уу? 1500 төгрөг. 1500 юм. Аа тэгээ хайраас хандаа сайн биш. 0.6 нөө. Сонин сар мөгч юм бэ тий? Аа? Ойлдонгод кам сүрээ аваа явж тийм лөө. Гэхдээ энэ тийм танхай сармагч юм биш байх шүү. Төвшөө остриж унах чинь. Ok. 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 Хараа ямар байна? Сонин юм тэгээд Аймар сонин явж гэнэ үү? Тий. Энэ гэхдээ уг нь цаанаас арьсны юм биш. Bán lâu lâu chọn bữa rồi lấy. Người ta có đều. À, có đều á. 2 ngày chỗ ra một chuyến làm việc cái gì? Ừ. 2 ngày một chuyến. Phải làm việc với con đó, nó kêu mấy ngày và Тоншоо авах үү? Ostrich and me. Анх удаа л харж байна. Ийм ойрхоноос. Ba ba. Okay. Ba ba làm cầm đi cày. Нүдийг хараа. To mà mấy mình đi cày đi cho mệt. 100. Ở đó cũng lên. Is it like this? Like with no hair? No hair? No, no hands. Always like this? Always. Boy. Boy. Wait. Boy. Where is he? Энэ зарагч юу гэдэг билээ? Ямар ч байсан хүүхэлдэйн кинон дээр гардаг штэ. Аа ямар аймар өрмөстэй юм. Дайм. Энэ үсэн унтна. Харин. Ôi. Này, треба, га? На трава. На ешь. Раз боишься. Баахан дотор нь баахан байна. Том нь аймар их тийм. Аа. Хэдхэн үсгэсэн. Энд соёо маягтай шүү. Юу энэ бро? За нэгийг авах. Төвшөө дээр ийм кофе шопт ирсэн байна. Mountain Chill гэдэг газар. Тэгээ ингээ хөөрхөн сандалнуудтай. Бүхс бүр аймар. Харин ийм гоё цэцэгнүүдтэй аймар cute газар байна. За, хоол хийж гин. Будаа чансан байна. Будаа чансан. Аа, тийм, агшаасан байна. Sorry, миний монгол хэл муу. Монгол хэл жоохон муу. Энд кимчи хийгээд байгаа. За. Вау. Вау. Аа. Энд хийсэн хүн нэ. Одооноос жоон турах гаргасай. 2-7 хоног нэлээн их юм идээд таргалцсан. Тэгээ одоо ингээд өөртөө хоолоо идээд хийж идээд бас орой морой юм идэхгүй гэж ярьсан байгаа. Тэгэхгүй таргалчаад байгаа. <laughs> Гадаа энэ манай хотод Airbnb цуг байрлаж байгаа гай. Цэрэг юунд Америкт цэрэгт байсан гэсэн. Тэгээ бид тэрээсээ баахан military цэргийн талаараа баахан юмнууд яриад. За, хоол болсон байна. За, баян. Кимчи чигийн гарын кимчи чигийн. Үу, яасан гоё хүмүүстэй. Оо. Зүдээ шүү баярлалаа. Зүгээр. Кимчи чиги идэн. Аа? Хан, тийм. Өлсөөд байвал дахиад гоймон гачиж. Тийм. Нэг ноншим авсан. Доогийн нөгөө гурил иддэггүй, тэгээд би хоёр идэнэ гэж бодоод хоёр гоймон авсан байсан чи тэгээд идэхгүйгээд. Тэгээ өнөө өглөөний гоймонг нь идсэн. Одоо өлсөх юм бол дахиад нөгөө гоймонг нь идэнэ. Тэгээд гоймон дуусаа. Юу? Энд чинь цуглая гэж ярьсан. Тэгээд бид тэр угийн 2 оны дараа check out хийж байгаа. Тэгээд энэ дээр арай жоохон сууцгаая гэд ярьсан. Тэгээ нэг цаг 10 хэдэн минутын дараа, цаг 15 минутын дараа хоол ээж дуусчаад тэгээд энэ ч сайхан сууцгаана. Манай хоёр юуны юу Airbnb-ийн хоёр хостууд ирэх юм. Хостууд ирэх юм чаашин. Зүгээр энэ чинь ирэх ажлаа тараа. Хоол нэг иймэрхүү гоё идэж үзүүлье. Бид сэний уусан юм талцсан байх юм. Яриан талцсан. Аа. Нэг л би уг нь уусан юм. Жаама халдсан. Манай энэ юм үргэлж халаас тавьдаг юм. Тийм тийм. Here you go. I just happened. Oh, what are you gonna do? Just for show for something. Mongolian porridge, baby.